За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр багш нь та бүхэнд иргэний ёс зүйн боловсрол хичээлийг заах болно. За, хичээлийг эхлэхээс өмнө дэлгэцэндээ ойртон суугаад хичээлдээ анхаарлаа хандуулаарай. За, өнөөдрийн миний заах хичээлийн сэдэв бол гэр бүлийн орчинд өдрийн төлөвлөгөө хэрэгжүүлэхэд суралцах гэсэн хичээл байна. За, та бүхэн дотор өдрийн төлөвлөгөөнийхөө дагуу ажлаа хийдэг, өдрийн төлөвлөгөө боловсруулж дагаж мөрддөг хүүхэд байгаа гэдэгт багш нь итгэж байна. За, мөн хараахан өдрийн төлөвлөгөө боловсруулж мөрдөж эхлээгүй ч гэсэн эхлээгүй байгаа хүүхдүүддээ за багшийнхаа энэ зааж өгсөн загварын дагуу өдрийн ажлаа төлөвлөж хийж байхыг болвол сануулan хэлье. За, ажлын төлөвлөгөөг 7 хоногоор, за мөн сараар, жилээр төлөвлөж хийж болдог. За, ингэж хийхээсээ урьдаж нэг өдрийн ажлаа төлөвлөж хийж сурах нь одоо зүйтэй. За, ингээд багш нь өөрийнхөө бэлдэж ирсэн нэг өдрийн одоо төлөвлөгөөний загвараа танилцуулъя. За, энэ загвар бол та нарт танилцуулах гэж байгаа өдрийн төлөвлөгөөний загвар байгаа. Өдрийн төлөвлөгөөн дээр 7 хоногийн гариг, сар өдөр, цагийн төлөвлөгөө за тэгээд тэр өдөртөө хамжуулах хамгийн чухал ажлууд, за тэгээд эрүүл мэнд, тоглож наадах, хооллох, дасгал хөдөлгөөн хийх гэсэн энэ цагуудаа бол тусгаж өгнө. За мөн эрүүл зүйн хооллолт, өнөөдрийн дүгнэлт гэсэн ийм ерөнхий бүтэцтэй байна. За, ингээд багш нь эхнээс нь танилцуулъя. За, цагийн төлөвлөлт гэдэг хэсэгт өглөө боссноосоо эхлүүлээд үдэш амрах хүртэлх бүхэл өдрийнхөө хамгийн чухал гэсэн ажлуудыг цаг минуттай хамт энд жагсаан бичнэ. За, түүний доор байрлаж байгаа энэ өнөөдөр хийх хамгийн том ажлууд гэдэг хэсэгт бол за 3 хүртэлх ажлыг эхлэх цаг, дуусгах цаг, хийх ажлаа тодорхой бичиж тэмдэглэнэ. За, яагаад 3 гэж байгаа юм бэ гэвэл 3-аас илүү хэтэрхий их олон ажил болчих юм бол биелүүлэхэд бэрхтэй. За, хийгээд дууссан ч гэсэн чанар муутай байх ийм сул талтай байдаг. За, энд бол амрах цагаа бичиж болно, тоглох цаг, мөн хичээл давтах цагаа бичнэ. За, мөн дасгал хөдөлгөөн хийх цаг, хооллох цагаа бичнэ. За, энэ хэсэгт бол өөрийнхөө зөв хооллолтын дэглэмийг бол тэмдэглэх хэсэг юм байна. За, би жишээ болгоод усны дуслаар өдөрт уух усны хэмжээг мөн алимны дүрсээр өдөрт хэрэглэх ёстой жимс хүнсний ногооны хэрэглээг одоо тэмдэглэх жишээ бэлдэж ирлээ. Та нар энийг улам баяжуулаад стикер нааж бас өөрөөр зурж янз бүрээр одоо баяжуулж болно. За, өдөрт уух усныхаа зохистой хэмжээнд одоо усаа ууж чадсан бол 3 усны дуслыг гурвууланг нь будах. Арай хүрч чадаагүй бол хоёрыг нь будах, нэгийг нь будах гэх зэрэгээр энэ хэсэг дээр бол ажилланаа. За, хамгийн чухал хэсэг бол өнөөдрийн дүгнэлт гэсэн энэ хэсэг байгаа. За, энэ хэсгийг бүх ажлаа хийж дууссныхаа дараа өнөөдрийн төлөвлөсөн ажлаасаа хэдэн хувийг нь хийв, ямар алдаа дутагдал гаргав, ямар ололт амжилт одоо авав гэсэн байдлаар энэ дүгнэлтийг бол бичнэ. За, тэгээд энэхүү өдрийн ажлын төлөвлөгөөний загварыг бол тэмдэглэлийн дэвтэр, за хичээлийн дэвтэр дээрээ өөрөө доторх агуулгыг улам баяжуулаад янз бүрийн шинэ санаа нэмээд хийх боломжтой. За, өнөөдрийн хичээлийг дүгнээд хэлэх юм бол өдрийн төлөвлөгөө боловсруулснаар юу хийх ёстойгоо мартахгүй, эмх цэгцтэй болно, цагаа урьдчилан тооцох боломжтой болно. За, мөн үүнээс гадна үр дүнгээ хэмжих, хянах боломжтой болно. За, ингээ гэрийн даалгавар. Гэрийн даалгаварт өөрийнхөө 7 хоногийн өдөр бүр хийх ажлын төлөвлөгөөг гаргаж мөрдөөд алдаа оноо, амжилт ололт гэсэн дүгнэлтийг бичиж тэмдэглээрэй. За, анхаарал хандуулсанд баярлалаа..